Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран бэлтгэж буй Монголын түүх цовруул нэвтрүүлэг маань эхлэж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн дундад зууны салбарын эрхлэгч доктор профессор Цэрэндэрж, Монгол Улсын их сургуулийн түүхийн тэнхимийн багш доктор профессор Игцэг, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн үнэн ба эртний түүхийн салбарын эрдэм шилгээний тэргүүлэх ажилтан доктор Үлзий нар хүрэлцэж ирсэн байна. Тэгэхээр өнөөдрийн бидний ярилцах асуудал маань бол Монголын одоо хүчирхэг эдэрхэг явсан түүхэн цаг үеийн дараа буюу Монголын их хиваан улсын дараах үеийн одоо бид нар бол багаадын үеиш гэж ярьдаг, улс төрийн боторлын үеиш гэж ярьдаг, 44-2-ын Монголын үеиш гэж ярьдаг. Энэ Монголын их эзэн улсын дараа үеийн түүхийн асуудлыг ярилцах юм аа. Син тамаг хаан байна. Хаант минь. Хүрийн тамгыг би хадгалж явна. Аюу зүйл. 이 тамгыг үзлээ. Миний дээдсийн эрдний тамгыг амьд таалбарлаа. Тэгэхээр юуны дөрөнд Игцэг багшаас асууж байна. Ер нь энэ юан улсын дараах үеийн Монголын түүхийн судалгаа Монголд ер нь ямар байдалтай явагдаж ирсэн? Өнөөдөр ямар шуухан байдалтай байгаа тухай та бас үзэгчдэд маань танилцуулж өгнө. За баярлалаа. Та бүхний өнөөдөр амар амгаланг айлтгая. За монголчууд бид олон зуун жилийн туршид хүн төрөлхтний түүхэнд өөрийн түүхийг бүтээж хүчирхэгжин мандаж дэлхийн түүхийг бүтээлчсэн цаг үеч байдаг. Бас буурч доройтож өөр хоорондоо тэмцэлдэж бусдын хараанд орж исэн ийм эмгэнэл түүхийн үеч байдаг. Тэгэхээр хүчирхэгжиж мандсан үеинч бидний түүх, буурч доройтсон үеинч бол бас бидний түүх юм аа. Тэгэхээр бидний ярилцж байгаа энэ сэдэв бол яа харахгүй эзэнт гүрний дараах үе, Монголын улс төрийн амьдрал хурцсан, Монгол орон олон жижиг хэсэг болж хуваагдсан, зөрчил тэмцэл хурцсан ийм он жилүүдийн түүх юм. Тэгээ монголчууд бидний аман одоо ярианд байдаг л да. Сайн ч миний хүү, сааран ч миний хүү гэж. Тэгэхээр хүчирхэгжиж мандаж дэлхийн түүхийг тодорхойлж явсан тэр түүхийг судлахын зэрэгцээ энэ борж доройтсон үеийн түүхийг бол Монголын түүхийн салшгүй бүрэлдэхүүн хэсэг болгож судлах явдал бол түүхийн одоо судалгаанд зайлшгүй чухал гэж үздэг. За Монгол дахь энэ одоогийн байдлаар бол бид нэр эзэнт гүрний дараах үе гэж томьёолоод байгаа. Ер нь бол энэ үеийг томьёолсон 20 гаруй юм нэр томьёолол байдгийн байна. За юу гэдгийг Мингийн үеийн Монгол гэдгийг юм уу, Умрадианы үе гэдгийг юм уу, бас ярьж байгаа Бахаадын үе гэдгийг юм уу, Бутарлын үеч гэдгийг юм уу, 44-2-ын Монголч гэдгийг юм, Монгол улс ч гэдэг юм. Ингээд нэрийдлийн хувьд бол маш олон янзын ийм судалгаа байдаг. Тэгээд сүүлийн үед бол голцоо эзэнт гүрний дараах үе гэдэг энэ нэр томьёон дээр тогтож нэлээд өргөн утгаар авч үзэж байгаа. За тэгэхээр энэ үеийн судалгааг бол би бараг 500 жилийн өмнөөс эхэлж үү гэж хэлэх гээд байна. Яагаад гэхээр зэрэг 17 дугаар зууны түүхчид энэ үеийн тухай нөхөрлөж судлаж анхны хураангуй алтан товчоос ахуулаад лувсан данцангийн алтан товч, саган сэцний түүх, шар тууж, эсрэгч нэртийн түүх, 18 дугаар зууны үеийн гүн гомбожийн гангийн урсгал, за мөн эрдний эрх
Дармаагүйшийн зохиол одоо юу гэдгийг харчин Ломигийн одоо Боржгод овгийн түүх гэдэг энэ олон зохиолуудад чинь бидний одоо балархаа гэж нэрлэгддэг тэр Юан улсын мөхсний дараахан одоо үеийн түүх 14-р зууны төгсгөл үе 15-р зууны 16-р зууны түүхийг нөхөрлөж одоо бичсэн байдаг. Ийм учраас би энэ үеийн судалгаа болвол 400-500 жилийн өмнө одоо эхэлжээ гэж одоо хэлж болох юм. За энэ үеийн түүхчдийн одоо тэр бүтээлүүдэд бол хоёр хандлага болол занхилсан байдаг. Нэгдүгээрт нь Монголын одоо Чингисийн төрийн ёс, төрийн төв одоо үзэл, Чингисийн төрийн үзлийн ёс уламжлалыг одоо залгаж бичсэн байдаг эдгээр зохиолуудад. Тэгэхээр хаан төр эрхэмсэг оршиж байх нь төр улс одоо мөнх оршиж байхын бэлэгдэл юм аа. Улс орон одоо амгалан оршихын одоо үндэс юм. Эв нэгдэлтэй байх явдал бол чухал юм гэсэн санаа мессежийг бол эдгээр зохиолуудад бол дурдсан байдаг. Нөгөө талд нь болохоор улс орны мөхөл доройтол болвол одоо яаж өгдөрж ирсэн түүнийг одоо хамгийн одоо ийм байдлаар сануулах, ай санамж одоо үлдээх, дараагийн одоо хүмүүст үүнийг одоо мартахгүй байхыг одоо уламжилсан ийм хоёр хандлагаар бол тэр үеийн түүхийн зохиолууд одоо бичиж ирсэн байдаг. За дараа нь болохоор зэрэг 20-р зууны одоо үе гарахад мэдээж Монголын одоо түүхчид энэ алдарт одоо бүтээлүүдэд мөн энэ үеийн судалгаа бол анх хийгдсэн байдаг. За баян чуулган одоо зохиол бүтээлдэж тухал одоо дурдсан байдаг. Магсар хурцын зохиолуудад товч чулууч одоо бас өгүүлсэн байна. За бас 1920-ад оны үеийн Базрын Ишторж гэдэг хүний бүтээлд бол энэ үеийн тухай товчхон боловч маш тодорхой дүгнэлт тодорхойлтуудыг бол бас өгсөн байдаг. Хамгийн одоо тойрогтой судалсан нь бол Дэндугаан одоо бүтээл 1949 он 49 онд гарсан Монголын дундад зууны одоо Монголын түүхэнд болохоор үеийн түүхийн тухай маш одоо тодорхой тэгээд өөрийн үнэлт дүгнэлттэй их олон одоо тулгамдсан асуудлуудыг нь одоо ингэж гаргаж тавьж оруулсан явдал нь энэ үеийн судалгааны эхлэл болсон гэж би бол боддог. Хожимын Монгол улсын түүхийн нэгэн бат 1954 оны 1966-аас 1968 оны 3 бат тэгээ хожимын одоо 5 бат зохиолуудын үндэс бол энэ Дэндугаан одоо бүтээлээс уламжилсан байна гэж би судлаач хүний хувьд бол боддог. За хожим нь болохоор зэрэг энэ үеийн одоо судалгаанд бас хятад орос сурвалжуудыг ашиглахыг оролдож архивд хадгалагдж байгаа мэн улсын үеийн түүхийн мэдээнүүдийг орчуулсан Монгол бичгээр бичигдсэн тийм мэдээ баримт юмнууд ч бас хадгалагдаж энэ үеийн судалгаанд нэлээд анхаарал тавьж ирсэн байна. За гэтэл харамсалтай 1940-од оны төгсгөл үеэр чинь манайх түүхийг бас хязгаарлаж эхэлсэн. Улсын товчооны 9-р тогтоол үзэл сурталтай холбоотойгоор энэ үеийн түүхийг хязгаарлах, дундад зууны үеийн түүхийг хязгаарлах болсон нь энэ үеийн судалгаа айжмаар ингээд бас багасах одоо нэг хандлага болсон. Хожим нь 1980-90-ад оны үед өнөө түүхчдийн хэлмэгдүүлэлт сурах бичиг гэдэг чинь хятад сурвалжуудыг олноор ашиглаж ийн гэдэгтэй холбогдвол тэднийг бас хэлмэгдүүлсэн тул Монгол, Хятад, Орос олон хэлний сурвалжуудыг ингэж харьцуулж ин судлах судалгааг бол үндсэнд нь хязгаарлахад одоо хүргэсэн. За гэхдээ хэдийгээр ингээ хязгаарламжтай байдал бий болсон ч гэсэн Монголын одоо түүхчид өнгөрсөн зуунд бол Монголын түүхийн бүхий л үеэр олон тооны одоо сурвалж судалгааны зохиолууд одоо гаргасан. За түүний одоо үр дүнгийн 20-р зууны төгсгөл үед Монголын түүх бичлэг, дэлхийн түүх бичлэгт нэгэнт ойрцсон гэж одоо дүгнсэн байдаг юм байна. За тэгэхээр дэлхийн Монголын түүхийн тэр том судалгааны дотор эзэнт гүрний дараа үе бидний одоо феодлын батрал, улс төрийн батрал гэдээ ярьдаг энэ үеийн судалгаа бол бас чухал байр эзэлж байсан. Ялангуяа 20-р зууны төгсөх хүртэл 1950-ад оноос 2000 он хүртэл судалгаанд гарсан том олд амжилт нь бол юуны төрөв Монгол хэлний сурвалж хэрэглэх түүнийг ингэж олон түмэнд дэвшүүлж гаргах насан балжиргай, бирагай, перлэгай гэдэмдээ Монголын түүхийн зохиолууд насан балжиргай зохиол юмнууд чинь энэ үед гарсан нь ямар нэгэн үзэл сурталт баригдахгүйгээр тэр үеийн түүхийг одоо дэвшүүлж гаргах ийм сурвалжийн судалгаа одоо болсон байдаг. За хоёрдугаарт нь бол дундад зууны үе гэдэг ерөнхий нэрийн дор энэ батралын үеийн судалгааг одоо нацаг доржгоо бол эхлүүлсэн. Өнөөдөр бол нацаг доржгоо судалгааг гүйцэтгэх томоохон суурь судалгаа бол би гараагүй байна гэж одоо боддог. Нацаг доржгоо бол ялангуяа энийгээ бол феодализмын үндсэн замнал гол суурин дээр тийм ээ тухайн үеийн нийгмийн асуудал талаас нь бол судалсан. Тэгэхээр ямар ч байсан 14-өөс 17 дугаар зууны энэ үеийн 300 жилийн түүхийн судалгаа бол уг суур бол Монгол улсад одоо бүрэн 20 дугаар зуунд тавигджээ гэдэг эндээс харагдаж байна. За тэгвэл одоо бидэнд бас нэг сүүлийн үед Монголын түүхийн судалгаанд эртний
судалгаанд бол нэгийг нь том дүрхэж болж байгаа юм бол археологийн дурсгал. Ялангуяа Монгол нутагтайгаа бичиг үсгийн дурсгалаас гадна бас бууж оршуулга, олон зүйлийн археологийн олон төрлийн археологийн дурсгалууд байгаа. Энэ тухай бас ямар мэдээ занг байна? Үлзэвэр доктор ярих уу? За тэгэхээр их гүрэн Монголын эсэнд гүрэн задарсны дараах үеийн түүх соёлын дурсгал бол өмнөх үетэйгээ харьцуулахад бол харьцангуй бас ховор байдаг л да. За тэгэхээр яг энэ үед холбогдож болох бас хэд хэдэн төрлийн дурсгалуудыг бид нэрлэж болно. Жишээлх юм бол энэ говийн ялангуяа энэ говийн бүс нутгаар өргөргийн дагуу ингэж байрлсан тэр бэхлэл шивэнүүд үнэхээр анхаарал татдаг бас харьцангуй багц судлагдсан. За мөн тэндээс илэрдэг төвөр олдвруудын ялангуяа тэр юаны үед, мингийн үед холбогдох шаазан, ваарны илэрхий янз бүрийн зүйлүүдээр бид нар үндсэн тэр 17 дугаар зууны үеийн тэр хотуудаас өмнөх үеийн тэр бэхлэл тэрмүүдийн байна гэсэн үндсэндээ нэг хэд хэдэн тийм шивэнүүдийг тогтоогоод байгаа. Энэ бол үнэхээр яг Батралын үед холбогдох үнэхээр үндсэн дурсгалуудын нэг бол яхаарахгүй мөн. За нөгөө төгөр бас монголчууд бас ер нь манай нүүдэлчдийн хувьд бол бас өн эртнээс бас хүнээ оршуулгахдаа бас нэг хадны оршуулгын агуйн тавих тийм оршуулгын хэлбэр бас мөн энэ үед бол бас хадгалагдж байсан бас хэд хэдэн газарс бол жишээ дурдж болно. Жишээлх юм бол Энтэй аймгийн Дэлгэр хаан сумын Баян Улаавлын тэр Бухан үзүү байна. За мөн Дорногов аймгийн Далан Жаргал сумын нутаг Нартын хадны ч гэх мэт ийм хадны оршуулгууд бол бас бий л дээ. За мөн бас уламжилт Монгол оршуулгын зан үйлтэй. За мөн бас оршуулж нөгөө хүнээ булшилж оршуулах бас нэг тийм шинээр хэлбэтгэн бас өнгөрсөн жил 2 жилийн өмнө бас Дорноговын хатан болыг сумаас бас илрүүлсэн. Гэх мэт ер нь ингээл Батралын үед холбогдох түүх соёлын дурсгалууд бол бас цаг хугацаа өнгөрөх тусам бас арвижиж байгаа. Бас энэ бол бас бидний бас нэг томхон ололт гэж хэлж болно л да. Тэгэхээр Монгол нутагт байгаа ялангуяа эзэнт гүрний дараах үеийн Монголын түүхийн бичгийн сурвалж, судалгааны сурвалж, археологийн дурсгалын тухай асуудлууд маань бол энэ үеийн түүхийг судлах үндсэн суурь болж байгаа. Гэтэл доктор Зарин Доржоос тодруулъя гэж бодож байна. Ер нь Яваан улс дайдугаас гарлаа. 1368 онд тийм ээ. Хаан төрийн хасбуу тамгаа ханцвилж гарваа гэж сурвалжд байгаа. Энийний дараах Монголын ертөнц. За монголчууд Монголын төр юу болов гэдэг тухай бас үзэгчд маань сонирхож байгаа. За би арай өмнөх үеэс нь эхлээд бас жоохон ярив. За энэ Яваан улс зарим мөхсөн ч гэж ярьдаг, мөхөөгүй л дээ. Тэр энэ ямар учиртай вэ гэдэг шалтгааны тухай товчхон дурдъя гэж бодож байна. Яваан бол үндсэндээ шилжсэн тийм ээ. Умард нутагт хуучин уугуул Монгол нутагтаа шилжиж ирсэн гэж ингэж л үзэх зүйтэй л дээ. Тэгээ 1340-од оны их үеэс эхлээд энэ одоогийн Хятадын нутагт бол маш олон тийм байгалийн гамшиг аюул тохиолдсон. За үер усны аюул гарч болж энэ хатан гол буюу шар мөрний далан сэтэрснээс маш олон тооны хүн өргөдсөн. За ийм байгалийн гамшиг гарсан. За энэтэй холбоотойгоор энэ Хятадын эртний уламжлал ёсоор бол энэ байгалийн гамшиг тэнгэр од эргэсийн үзэгдэл бол тухайн улсын хувь заяанд их нөлөөлдөг, цаашд яахыг заадаг гэсэн юм юутай л. Тэгээ энийг нь Хятадын ард түмэн ялангуяа зарим нэгэн шашны сектийнхэн бол тийм ээ энэ Яваан улс монголчуудын ноёрхол дарлал дуусах цаг нойртож байна, тэнгэр хилгэнж байна гэсэн дохио гэж ийм байдлаар ингэ тайлбарсан байдаг. За тэгээд энэ үеэс эхлээд бослог гаргаж ирсэн. За тэрийг бол бид нар улаан алч орны бослог гэж ингэж түүхэнд нэрлэдэг. Ховлиа болон ариг бүхийн хоорондох дэмжилд ялсан Ховлиа 1271 онд их Монгол улсын нэрийг өөрчлөн их Юан хэмээн нэрийдснээр дэлхийн хамгийн хүчирхэг гүрэм бүрэлдэхүүн тогтлоо. Их Юан хэмээх нэрийг өдгөө хөх улс даян их Монгол улс хэмээн орчуулж байгаа билээ. Ховлиа хаанаас тогоон төмөр хааны хүртэл нийтдээ 1271-ээс 1368 оны хооронд оршин тогтносон тус гүрний хаанаар нийтдээ 13 хаан өргөмжлөгдөжээ. Түүнийг дурдвал Ховлиа сэцэн
төмөр, гайсан, аюур барбада, шадвал, ёсон төмөр, ашид хэв, хүслэн, төв төмөр, эренчин бал, тогоон төмөр болно. Нийт 33 сая квадрат километр газар нутагт 100 сая хүнийг захиран байсан Юан улсын газар нутаг нь өдгөөгийн Монгол улс, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улсын дорнод хэсэг, Тайван улс тус багтж байлаа. Юан улсын төрөөс бол энэ бослогыг дарах гэж оролдсон. За ихэнх тохиолдолд амжилттай дарж байсан байгаа. Гэтэл энэ дарахтай зэрэгцээд Хятадын өмнөд хэсэгт бол бас дахин өөр олон бослогууд гарч ирсэн, олон бүлэгүүд гарч ирсэн. За ингээд Хятад даяар ийм бослог хөдөлгөөн гарч эхлэх үед Монголын их баригчид юу хийсэн бэ гэхээр за үүнийг даруулахаар цэрэг хөдөлгсөн байдаг. Харамсалтай нь энэ цэрэг нь өөр хоорондоо байлдаад эрх мэдэлд булаацалтаж ингэж үндсэн ажиллаа хийхгүй юм байдалд хүрсэн. За тэгээд түүнээс гадна одоо Тогоон төмөр хаан болон Тогоон төмөр хааны оронд одоо эцгийнхээ оронд хаан Бушуухан хаан болох гэсэн үсэлтэй аюу ширээдаар тийм ээ. За түүний их Солонгос гаралтай Ки овогт хатан гэдэг энэ хоёр бүлэг болж одоо засгийн эрхийн төлөө тэмцэлж байсан ордонд. Цэрэг жанжингууд нь болохоор бас үүрэгт ажиллаа, оногдсон үүрэгт ажиллаа хийхгүй, биелүүлэхгүйгээр хоорондоо бас эрх мэдлийн төлөө ингээд тулдсаар байтал энэ хооронд нөгөө Хятадын өмнөд мужууд гарсан бослого бол маш цар хүрээ улам одоо том орч тийм хүчээ аваад 1368 онд тий эцэст нь Жу Янжан гэдэг хүн нэг бослогын нэг удирдагч байсан хүн бусад энэ бүлгүүдийг нэгтгэхэд Мин улсыг байгуулад за ингээд Юан улсыг мөхөөнө гэж одоо умар зүг цэрэг хөдлөсөн байдаг. За энэ үед бас л Юан улсын цэргийн гол хүч тийм ээ үүнийг хамгаалан одоо тулдахын оронд бас л эрх мэдлийн төлөө ингэж байсан. Ийм нэг харамсалтай үйл явдал болсон байл. Тэгээд 1368 оны одоо намрын дунд сард тэр үеийн Дайдуу хотод одоо Мин улсын цэрэг маш ортож ирсэн. Одоогоор 20 км үрж ирсэн. Тийм учраас Тогоон төмөр хаан шадар сайдуудтайгаа зөвлөдөөд ер нь умар зүгт одоо төр гарыг тэгээ буцаж ер нь Дайдуу хотоо эзэж авъя гэсэн юм бодлоготойгоор ингэж гарсан. Дайдуу бол одоогийн Бээжин. Тий, Дайдуу бол одоогийн Бээжин хот юм гэсэн үг. Тэгээд ингэж гарсан. За тэнд бол одоо төмөр бухаа гэдэг Ховлын хааны аж ахуй нэлээд настай энэ вангаар толгойлуулсан энэ хүчийг үлдээгээд эзэн хаан бол өөрөө умар зүг бас нэг нийслэл өөрөөр хэлбэл тийм ээ зуны нийслэл энэ Шандуугийн зүг ингэж гарсан байдаг. За тэнд гарсан хойноо бол гол бодлого нь юу байсан бэ гэхээр буцаж одоо Дайдуу хотоо эргүүлж авна гэж ингэж бодож исэн. За энэ үед бол тэгэх бас болцооч байсан гэж ингэж хэлж болно. Өөрөөр хэлбэл Юан улсын их цэрэг бол бас ихэнх хүчирхэг за тэр тусмаад одоо хөх төмөр жанжин тэргүүтээ алдарч жанжин бол одоо бас хүчин тэр хിവэрэ байсан. Тэгэхээр Тогоон төмөр хаан Шандууд гарсны дараа бол Дайдуу хот эзлэгдсэн. Гэвч энийг одоо бас буцааж эргүүлж авах талаар нэлээд оролдох хийсэн хэд удаа цэрэгээр давталсан боловч одоо харамсалтай нь Мин улсын цэрэг маш сайн эхэлж хамгаалсан байсан учраас энэ бол бүтлгүүцсэн. За тэгээд ингээд Мин улс энэ цэрэг одоо үлдсэн энэ Юаны хүчнүүдийг одоо Хятадын нутгаас хөн гаргахын бодлогыг явуулсан байдаг. Тэгээд ялангуяа хөх төмөр жанжин гэдэг нь одоо Хятадын баруун хойд нутагт байсан энэ жанжныг одоо шахан зайлуулах хамгийн гол хүч байсан учраас иймэрхүү бодлого явуулсны хүчинд 1369 он гэхэд бас Шандуугийн байдал нэлээд хүнд болж олон талаас одоо бүслэгдэх байдалтай болсон учраас Шандуугаас бас зүүн хойшилж тийм ээ Барс хот руу ингэж одоо бас хурж Инчан буюу Барс хотод шилжин байрлсан байгаа. За тэгээд 1370 он болоход ер нь Мин улсын эрх баригчид энэ ерөөсөө Юан улсын хаан энд байгаа учраас энэ эсэргүүцэл хүч ингээ бууж өгөхгүй их удаан тисэж байна. Хамгийн түрүүнд Юан улсын хааныг цохих ёстой байна гэдэг энэ бодлогыг гаргаад Инчаны зүгт авчирсан л да. Тэгээд ойртож очиход бол Тогоон төмөр хаан хэдийн нас барчихсан байсан. Тэгээ Мин улсын цэрэгт одоо бас Монголын цэрэг зохиогдоод аюу ширээдээр тэргүүтэй улсууд умар зүг хар хорны зүг цугтаасан байдаг. За энэ үед бас хөх төмрийн цэрэг ялагдаад бас Гансуу энэ баруун хойд нутгаас хар хорны зүг цугтаад ингэж хүчээ нийлүүлсэн ийм байдалтай байдаг. Тэгэхээр энд бол 1368 оноос хойш нэг 20 жилийн үеийг бол манай түүх бичлэгт бол Умар Юаны үе гэж ингэж үзэж байгаа юм л да. Мэдээж энэ Умар Юаны үе гэдэг нь янз бүр зарим ялангуяа Хятадын түүхчид, өвөр Монголын түүхчид бол энийг бүр хойшин сунгаад
манжид эзлэгдэх үе хүртэлхийг бол умард ар юан гэдэг энэ мэт умард өн гэх мэтэр ингэж нэрлэдэг л дээ. Тэгээд бидний хувьд бол энэ бол ерөөсөө энэ хятад нутагдах хуучин энэ оёрхлоо сэргийхийг оролцсон энэ 20 жил буюу 1388 он хүртэлх энэ үеийг л энэ болцсон бол нэр томьёо шүү дээ. Тэр үед одоо монголчууд өөрсдийгөө да юан гэдэг их юан гэдгээр нэрлэжсэн ойлгомжтой. Энэ нэрээр одоо нэрлэхэн зүйтэй энэ нэр болцсон бол нэр томьёогоор нэрлэхэн зүйтэй юм а гэдэг ийм л одоо бид нар үзэл баримталтай ингэж байдаг. Тухайн үед за юаны төр хойшоо шилжээд ирлээ. Ерөнхийдөө уугуул нутаг хар хорин руу чиглэсэн. Тийм ээ. Өөрөөр хэлбэл Монголд одоо төвлөрч эргэж одоо магадгүй хуучин улам жилийн голомтон дээрээс одоо сэргэж мэдээж эргэж л довтлох тэлэх ийм бодлого байгаа. Тухайн үеийн Монголын гадаад ертөнц ямар вэ? Ялангуяа Дундад Аз, Монголын орчин гэдгээд хэцүү биш. За 14-р зууны сүүлийн үе гэдэг бол эзэнт гүрний сүүлийн үе. За тийм учраас Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүн Алтай ордны улс, Цагаатаа улс, Илхаатын улс чинь энэ үед бол оршил байсан. За гэхдээ Ховлын хаанаас хойш бол ерөнхийдөө эзэнт гүрний задрах одоо шинжиндээ орсон. Нэг үгээр хэлэх юм бол юаны одоо төв засаг захиргаа эзэнт гүрний бүлтгэхийн өсгөөтэй харилцаа бол нэлээд саарсан. Саарсан. За тийм учраас энэ нь магадгүй юан улсыг мөхөхөд бусад улсаас дэмжлэг тусламж бол бас олж авч чадаагүй баг. Юаны ингээд төр мөхөөд Монголд одоо ирсний дараа Монголын хаадууд буурч доройдох өөр хоорондоо тэмцэлтэхэд тэднээс үзүүлэх тусламж бол бас ирээгүй ирэх боломж ч одоо үгүй байсан. Тэгэхээр гадаад ертөнц бол үндсэндээ хэдийгээр Монгол улсууд оршиж исэн ч гэсэн халттай одоо болсон ийм үе одоо байсан болов уу гэж би бол хувьдаа төсөөлж байна. Тэд маань бас хоорондоо асуудалтай. Тийм ээ. Алтан орд болоод одоо төмрийн улс хоорондоо нэлээд зөрчилтэй болчихсон. Ер нь дорн дахинд ер нь ямар байдалтай. За энэ үед бол түүх бичлэгт ингээд 1368 онд Яан улс ингээд орон мөргөн мөхсөн юм шиг бичдэг байсан үе бий л дээ нэг хэсэг. Гэвч бол одоо ер нь бол бодит байдлаараа өөр байсан нь бол тодорхой. Ялангуяа бидний умард Яан гэж ингэж нэрлэдэг байгаа 20 жилийн хугацаанд бол монголчууд хуучин эрх мэдлээ буцааж эргүүлж авах хятадыг буцааж одоо захирах тийм ээ. Тэгээд Мэн улс бас монголчуудыг бүр мөсөнд дарж энэ зүүн Азийн одоо түүхийн давцанд гарч ирэх энэ том өрсөлдөөн явагдаж байсан ийм үеэлтэй. Ингээд энэ зарим гадаад орны судлаачид бол энийг бол умард өмнөд улсын үе эднэр гэдэг ингээд бичсэн байдаг. Тэгэхээр энэ бол 20 жилийн хугацаанд хэн хэнийгээ вэ гэдэг энэ том энэ хоёрын талбар хувь заяа шийдэх байсан. Тэгэхээр энд бол гадаад байдлын хувьд бол баруун талд бол Цагаатаа хаант улс байгаа. За Цагаатаа хаант улстай бол монголчууд зохих хэмжээд харилцаж байсан. Дараа нь түүнийг залгамжсан тийм ээ. Төмрийн эзэнт гүрэнтэй бол бүр илүү ойр дотн харилцаж байсан байдаг. Зүүн хэсэгт бол Солонгосын Корея улс гэж байсан. Тэгэхээр Тогоон Төмөр хаан бол их эзэнт гүрний үед бол Корея улсын вантай одоо худ ургийн холбоотой байсан. За тэгээ хамгийн сүүлчийн өөрөө нэг хэсэг тий бас Солонгост цөлөгдөж Солонгос нутагт байсан. Тэгээд тэр их хатнаа Солонгос хүн. Тийм учраас энэ олон хүчин зүйлийн үндсэн дээр ер нь шандууд дутааж гарсныхаа дараа Солонгосоос ирэх тэр тусламжид нэлээд найдажсэн байдгийн. Байн одоо зарлиг буулгаж туслах зэрэг ирүүл гэж ингэж байсан. Харамсалтай нь Солонгосын тал тухайн үеийн энэ улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөж байгааг мэдрээд Монголд одоо тийм очиж туслыг яарвчлах юм бодлого байхгүй байх, хардснах, хүлээзнэх ийм бодлого нэг хэдэн жил явуулсан байдаг. За сүүлдээ 1369 оноос бүр ингээд одоо нүүрээ буруулад Монголын одоо хаадын энэ оны цолыг хэрэглэхээр Тогоон Төмөр хааны оны цолыг хэрэглэхээ болоод Мэн улсын хааны оны цолыг хэрэглэх болоод ерөөсөө Мэн улсын одоо өргөмжил хүртхийн харилцааг 1370 оноос эхэлж явуулсан байдаг. Тэгээ энэ нь бол 1374 он хүртэл үргэлжилсэн. Гэхдээ бол бүр мөсөн монголчуудаас ингэж одоо харилцаагаа таслаагүй бас ингэж Мэн улстай харилцах явцдаа Монголтой давхар харилцах ийм байдлыг үүс юмыг мэдхүү гэдэг ийм байдал. Энэ угаасаа Солонгосын үе үеийн төрт улсуудын одоо
ганц баримталдаг энэ бодлого л доо. Өөрөө ингээд сулд ороо жижигхэн улс учраас хамаагүй одоо янз бүрийн тийм огцсон эрсдэлтэй үйлдэл хийдэггүй тухайн үеийн нөхцөл байдлыг ажиглах юм байдалтай 1374 он хүртэл байсан байдаг. За тэр ч байтугай Юан улсын нутаг дэвсгэр буюу тухайн үеийн Ляодангийн нутаг руу бас 3 удаа цэрэг хөдөлгөж бас энэ Мин Юаны энэ самуун үеийг тохиолдуулна тийм ээ. Солонгос улсад ашигтай одоо ашиг олж авах энэ бодлогыг бас явуулж исэн ийм онцлогтой л доо. Эндээс Монголын түүхэнд бол нэг том юм. Шууд ингээд жаахан цаг давчлаад явхад бол за ингээд Умард Юаны үе буюу 1388 одоо 90-90 оны үе болоод ирэхэд Монголын улс төрийн байдал бол өөрөө маш хүнд байдалд орсон. Нэгдүгээрт. Хоёрдугаарт монголчууд дотооддоо асуудалтай болоод ирсэн. Эргээд тийм ээ? Баруун зүүн монголчууд, зүүн монгол нь бас хэсэгчлэн хуваагдаад за тэгээд дээрээс нь эрх мэдлийн хуваарлтын асуудал үүсч гэлсэн. Энэ тухай бас энэ асуудал нь эргээд яг нөгөө улс төрийн зөрчилдөөн, хаад язгууртнуудын одоо хоорондын хагаралдаан энэ асуудал руу бүр маш их түлхэж оруулсан. Яг энэ түүхэн цаг үеийг бас монголчууд ялангуяа өнөөгийн нийгэм шиг нийгэмд бол мэдчих ёстой гэж үүднээс бол би бас жаахан тодруулахыг хүсэж байгаа. Энд одоо болсон үйл явцын тухай нэг цэцэг багш бас. Ер нь энэ 1368 оноос хойш Монголын түүхийг аваад үзэхэд дотор нь бол бас хэд хэдэн үе одоо шат болгож аваад авах нь зүйтэй юм уу гэж боддог. 1368-аас 1388 он хүртэл энэ 20 жил бол цэрэн дорж докторийн ярьснаар яа харахгүй Бээжинд бэх тийм үү хятад дахь ноёрхлоо одоо тогтоох ирмэлзэл бүхий нэлээ нэгдсэн цэрэг улс төрийн нэгдсэн ийм одоо бодлого явуулж исэн ийм үе байдаг. За харин 1388 оноос хойш болвол жинхэнэ утгаараа Монголын дотоодод энэ одоо улс төрийн зөрчил гэдэг юм уу тэмцэл одоо эхэлсэн бид нар улс төрийн бутрал гэд ярьдаг. Эзэнтэй минь. Таны удам өгсөн. Надад ингэж төгсөх гэж юу? Тэгэхээр энэ улс төрийн ботрол гэдэг чинь юунаас үүдөө гэхээр ерөнхийдөө засаглалын хямрал гэдэг ойлголттой одоо холбоотой юм байна. Засаг төрийг барьж исэн ноёдын одоо ингээд үйл ажиллагаа юу гэдэг алдаа ташуу болж түнд захирагдах олон нь болохоор зэрэг түнд захирагдах одоо хүсэл эрмэлзэлгүй болж олон тооны зөрчил тэмцлүүд одоо үүссэнтэй холбоотой. Тийм учраас энэ үеийн түүхийг ингээд авч үзэхдээ бид нар зөвхөн ботрол задрал гэдэг утгаар авч явах юм бол арга зүйн хувьд энэ бол бүрэн гүйцэд одоо тайлбарлах аргагүй. Тэгэхээр дэлхийн түүх, аливаа түүх гэдэг бол хоёр талтай одоо ойлголт байдаг. Тийм учраас нэг талаар задрах, бутрах, тэмцэлдэх үйл явц байгаад үүний нөгөө талд болохоор нэгтгэх, хүчрхэгжих энэ хоёр үйл явц бол бие биенийгээ нөхөрлөж явсан ийм түүх юм байна. Тэгэхээр тогоон төмөр хаанаас хааш гэд үсэх юм бол Эрдэнэ хотод таан хүртэл 270 жил, бараг 300 жил бол монголчууд нэг задарч, бутарч, нэг дахин нэгдэж, дахин бутарч, дахин нэгдэх ийм тасралтгүй гинжин холбоо одоо үргэлжилж байсан гэж одоо ойлгож болох юм. За тэгэхээр монголчуудын хувьд энэ засаглалын хямрал юунаас эхэлвэ гэхээр хамгийн гол хоёр зүйл нь болохоор зэрэг нэгдүгээрт нь Монголын одоо ингээд их Монгол улс байгуулагдсанаас хойш өнөө Монгол ноёдын юу гэдэг газар эзэмшил, улс төрийн эрх мэдэл, нутаг орноо захирах эрх мэдэл, цэргийн эрх мэдэл нэг талд бол байнга ингэж нэмэгдэж байсан. За нөгөө талд болохоор зэрэг хааны засаглал хүчтэй байх үед бол тэд энэ засаглалд бол захирагдаж байсан. Харин цааны засаглал буураад ирэхийн хэрээр тэдний хүч чадал бол нэмэгдэж эхэлсэн. За ялангуяа эзэнт гүрний сүүл үе болж ирэхэд чинь зөвхөн Юан гэлгүй Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүний тэр улсуудад чинь ийм засаглалын хямрал бол дэгдэж одоо эхэлсэн байдаг. За тэгээд засаглалын хямрал дэгдэх одоо шалтгаан нэгдэх шалтгаан нь болохоор хаан өөрөө нэр хүндээ одоо алдаж эхэлсэн ийм явдал одоо байдгийн байна. Тэгээд Юан улсын хаадууд чинь түргэн солигддог болсон, жижиг хүүхэд хаан одоо болдог болсон. Өнөө
хаадын уламжилт бодлого ингээд орхигдож эхэлсэн. Ялангуяа монголчуудын одоо төрийн түүхийн нэг онцлог зүйл бол хаан хүнийг бэлтгэдэг, хаан хүн гэдэг бол улс төрч одоо байдаг. Ялангуяа цагаан түүхэнд зааснаар хаан хүн 35 эрдэм мэдлэгийг одоо ингээд эзэмшсэн цагт түүнийг одоо шалгаж хаан суурьнд одоо суулгадаг. Тэгэхээр хаан эцэг нь ноёдуудтайгаа зөвлөлдөж алтан ургийнхан тэр хунтайжийг томилж гэн гэдэг чинь тэр хунтайж хүнийг хаан болгож бэлтгэдэг энэ ёс уламжил бол ажимд алдагдсан. Хаадууд түргэн солигдох болсон. Хааны ордонд улсын одоо хааны ордонд Хятад, Солонгос, мөн Монголын тайган түшимдүүдийн эрх мэдэл, төрийн эрх мэдэл одоо нэмэгдэж одоо эхэлсэн. Түүнийг дагалдаа тэр бусад одоо харь хүмүүсийн явуулга, Монголын төрийг бууруулах явуулагч байсан байж л. Нөгөө талд болохоор хаан хүчирхэг нэгдмэл байдлаа хадгалж чадахгүй байх нь хаан хүний 35 эрдмийг төгс эзэмшээгүй хаад сууж хааны төр засаг доройтхын бас нэг үндэс болсон. Канадын нэг эрдэмтэн хүн бас бичсэн байна шүү дээ. Энэ Монголын хаан төр, Юан улсын хаан төр одоо ингээд сулдарч доройтох нэг шалтгаан нь бол бас энэ хаадын цус ойртолтой холбоотой. Хаадууд хүүхэд байхдаа ингээд хурдан нас болж исэн явдал чинь нөгөө төрийн залхамж холбоо, агуу их хаадууд төр барих явдал чинь ингээд эвдэмдээ хязгаарлагдах ийм хандлагатай боллоо гэж бит. Тэгэхээр энэ бүхэн чинь явсаар агаад Монгол газар эрх мэдлийн хязгаарлагдсан хаадууд ирэхэд түүнийг эсэргүүцэж гэдэг юм да. Ноёдын одоо тэмцэл өрнөж ингээд улс төрийн зөрчил батралтай хэлж байгаа. Яг энэ үед бол Монголын төрийг байлгах уу, байлгахгүй юу гэдэг асуудал бол мингийн хамгийн том асуудал. Тийм ээ, монголчууд бол саяын эцэг хэлсэн үнэхээр дараагийн хаанаа яаж тавих вэ гэдэг бол баг хамгийн том асуудал болж байна. Тэрийг одоо баг хүмүүжүүлэх, нэр заах тийм ирэхгүй болтлоо одоо байдалд орж ирсэн. Тийм ээ, зарим үед бүр Тамирлангийн дэргэд хүртэл очиж хүнээ бэлдэж буян ширийг баха тийм ээ, аваач суулгаж явах жишээтэй ч юм уу, зүхтаалгаж эргэж ирж ингэж харилцаа тогтоохсон орлого шүүж магадгүй. Хоёрдугаарт яг энэ монголчууд мингийн нөлөө ороод ирэх үед урдлаас дотроо хагараад эхэлсэн. Өөрөөр хэлбэл нөгөө дээр хаан жонон 2 наран саран 2 хөрсtöд хаан жонон 2 гэдэг шиг ноёдын үхэл чуулганд нохоо үхэл ганд гэдэг одоо энэ үгнүүд бол жинхэнэ сонгодог утгаараа одоо бий болж эхэлсэн. 17 зууны үеийн төвчд энэ үеийг дүгнсэн одоо шууд дүгнэлт байна шүү дээ. Тэгэхээр одоо яг орчин үетэй олох хэрэгтэй. Үнэхээр дотооддоо хагарс эхлүүл. Гадны нөлөө яаж тусдаг вэ? Гадны нөлөө орж ирэхэд дотооддоо байр суурийг алдвал ямар үр дүнд хүрдэггүй гэдгийг эндээс одоо харж болохоор харагдаж байгаа. Арга газрын байдал ямар вэ? Мандуул хаан болсноос хойш дотроо эвдрэлцэх нараа намжсан шиг хаан жон 2 эвтэл байж байна. Ойрдууд ямар байдалтай байна? Хаантайгаа хаяа хагаралцсан адил байж байна. Ингээд баруун зүүн Монголын зөрчил эхэлж За байгаа. түрүүн бас манайхан хэллээ л дээ. Энэ үе бол бас дандаа бутраад юм уу, дандаа одоо ягаад байсан үе биш л дээ. Бас энэ бутрах, задрах тийм ээ. За эргүүлээд нэгтгэх энэ үйл явц ингэж нэг талд хүчрэгч энэ бол ингэж автомтчтайгаар ингэж явагдчихсан үе л дээ. Тэгэхээр хуучны нэр томьёогоор бутрлын үе гэдээ би энэ урт хугацаа баг 300 жилийн хугацааг ингэж нэрлсэн нь бол бас оновчгүй юм. Энэ бол дотроо бас их олон тийм үеүүдэд гэх юм уу хуваагдах бас боломжтой. Гэхдээ энд бас нэг онцлог нь юу гэхээр үнэхээр бас ингэж Латин нутгаас хөөгдөд ирсэн энэ их хаантай зөрчилдөх энэ хүчнүүд Монгол нутагтээ тэр үед хэдийн бий болоод байсантай л энэ холбоотой л доо. Тэгэхээр олон жил гадаадд суусан тийм ээ, харь улсад сууж байгаад ирсэн энэ улсууд эдийн засаг цэрэг бүх талаар бол одоо энэ орон нутагтаа сууж ирсэн хүмүүсээс бас нэг илүү давамгай болж гарч чадахгүй байсантай л холбоотой. Тэгээ энэ үеэс эхлэн одоо нөгөө талаар Монголын хаадын угсаа гэдэг бол Батмөх Даян хааныг өнгөртөл үндсэндээ дээсэн дөрөөн дээр явж ирсэн. Энэ угсаа залгамжлах нь яг ховлын удмын энэ хүн бол үндсэндээ маш цөөхөн тийм ээ. Ганц нэг хүүхэдтэй заримдаа одоо бүр ингэж тасрах хэмжээнд хүртэл одоо хүрж ирсэн юм түүхтэй байдаг шүү. Нуудагч байсан. Тийм, нуудагч байсан үе байна. Тэгээ тийм болохоор энэ одоо ноёд одоо Монгол нутагт ингээд хоорондоо ингээд зөрчилдөх үед мэн улс улс эднэрийг одоо ашиглах хооронд нь хагаралдуулах
мөргөлдүүлэх, тэндээс ашиг хонжоо олох энэ бодлогыг явуулж ирсэн л хооронд нь. За нэгийн хэд хүчрхийг болохоос эмээгээд нөгөөдөгт нь тусалдаг ч юм уу энэ бодлого явуулж ирсэн. Тэгэхээр энэ үеэс эхлээд үндсэндээ Монголын хаад бол одоо сурвалжийн мэдээ хэдийгээр өөр боловч яг ховлын ухсааныхнаас бас заримдаа ингээ өөр ухсааных нь шилжиж исэн баг. Тухайлбал ариг бүхийн ухсааны ноён бол тийм ээ Монголын төгс төмөр хааны 1388 онд Мэн улсын цэрэгт ялагдаад зүхтаж явахт нь барьж алаад одоо эрх мэдлийг авсан байдаг. Тэрний дараа бас өгөөдийн удмын байж болохоор хүнч бас хаан суусан байдаг. За энэ үеэс хамгийн гол нэг хаан ширээний төлөө өрсөлдөх, эрх мэдлийн төлөө өрсөлдөх энэ хүчин гарч ирсэн нь бол энэ ойрдууд байдаг. За ойрдууд бол ариг бүхийн мэдэлд ороод энэ өнөөгийн Монгол нутгийн баруун хойд хэсэгт ингэж сууж хагаад Юан улсын үед одоо нэлээд тийм хүчрхэгдэж ирсэн ийм түүхтэй. За 4000 байсан анх хутгаа бүхийн ойрд тийм ээ. Сүүл 4 түмэнний дайтай ингэж одоо хүчрхэгдэх одоо ийм байдалд хүрсэн байдаг. Тэгэхээр эдгээр бол мэдээж хэрэг Чингисийн Алтан уургийн хүмүүс биш учраас шууд хааны эрх мэдлийг одоо булааж авах боломж байхгүй. Тэр үед монголчуудын дэмжлэгийг хүлээж чадахгүй учраас өөрийн төлөөний хүнийг одоо хаан суулгаад, ялангуяа бага балчир насны ийм хүмүүсийг хаан суулгаад түүгээр дамжуулан одоо эрх мэдлийг одоо ингэж цаатлаас нь тийм ээ, далдаас ингэж барих ийм бодлого явуулж ирсэн л дээ. Тэгэхээр Тэгвэл энэ үеийн хаадуудад нэг юм харагдаад байдгийг. Ялангуяа одоо мандуул ч юм уу арай хожуу болж байна л да. Ингээд эсэн. За эсэн бол нэг удаа орж ирээд ингээд алагдсан. Гэхдээ эсэнгийн үед бол бас Мэн улсын хүчийг нэлээд тогтоосон гэж би бодож байгаа. Нэлээд одоо хүчтэй орж ирж ирсэн тогтоосон. Бас зарим Мэн улсын хааныг юнлөө тийм ээ. Хүртэл олзолж ирж хонь хариулуулж байсан. Энзүүн хааныг тий. Энзүүн хааныг одоо авчирж хонь хариулуулж ингэж хүч тавьж. Энэ бол бас нэг том төрөлтчтэй. Ер нь бол Мэн улсад өгч ирсэн цохилт. Гэтэл зарим одоо хаадууд бол нэлээд хаадууд бол одоо нэгдсэн хөшгийн судалгаанд ч байна. Бас нэг бүгдийг нэгтгэхэд нэг хуучин одоо Монгол улсаа байгуулчих гэсэн нэг одоо тугийн дор нэг хааны дор байлгачих гэсэн санаа бол баг хаан болгонд тэр эрх мэдлийн хүсэл бол байсан юм шиг байна. Ер нь бол зангидах. Ялангуяа одоо мандуулын үед юм уу тийм ээ. Тэр бол гэхдээ яг нөхцөл бүрдэхгүй. Ерөөсөө ямар ч нөхцөл өгөхгүй. Тэр чинь дороо бараг нэг хэдэн жилийн хооронд хэдэн хаан байна. Тий. Яг түрүүний ясан дээр ингээд нэмээд хэлэхэд ер нь ингээд улс төрийн ботрол гэдэг юм уу энэ төр улсын задрал гэдэг чинь дэлхийн түүхийн шинж хандлага нэгддэг задардаг энэ одоо шинж хандлага. Тэгэхээр монголчууд ер нь яагаад ингээд задар яг энэ 14-р зууны 2-р үеийн бэ гэхээр өөрөө цаана бас дээр дурдсан үндсэн шалтгаанаас гадна бас шалтгаанууд байдаг. Тухайлах юм бол одоо юу гэдгийг энэ хааны эрх мэдэл одоо сулрах үнийг далимдуулаад майдар бололцлогдсон нөгөө хунтайж хаан суух хүн. За түүний оронд хэн суух уу гэхээр тэр усхлыг хаан суулсан. Тэр хунтайж биш байсан учраас магадгүй төр барих тэр эрдэм ухаанд боловсраагүй юм ба. А нөгөө хэсэг нь уламжлалыг зөрчлөө хэмээгээ төгс төмөр хааныг хүлээн зөвшөөрөхгүй байсан ийм тал одоо бас байж болох юм. За нөгөө талд болохоор зэрэг эн чинь маш их олон хүний ийм одоо бөө хит төвлөрөл одоо болсон байх гэж одоо болох юм. Тухайлх юм бол хятадын нэг түүхэн сурвалжууд байна л да. Тогоон төмөр ингээд хоошоо гарсны дараа тогоон төмөр хаанд чинь баг сая гинүү хүм ном одоо татаж чадах хүн сая орчим байна гэж одоо бичсэн байг. Тэгэхээр чин тэр одоогийн өвөр Монголын нутагт байсан тэр олон хүмүүс чин цаанаасаа төрөгцөө Монголын нутагт ирнэ хит төвлөрөл яг энэ асуудалтай холбоотой болох тийм үү? Ийм тал бий болж тэгээд хоорондоо зөрчилдөх, тэмцэлдэх, нутаг бэлчээр булаацалдах, эрх мэдэл булаацалдах үйл явц. Дээрээс нь Мэн улсын төрөмгийг л ороод маш олон шалтгааны үндсэндээ өнөөдрийг бол яг ангиц хөгжин хэлдэг энэ шиг хэлж байгаа. Мэн улс орж ирсэн. Монголчууд задарсан гэх зөвхөн энэ хоёрын харилцаагаар 14-д 15 дугаар зууныг бол 15-16 дугаар зууныг тайлбарлах гэдэг. Гэтэл тухайн үеийн дэлхийн ертөнцийн ямар байсан? Технологийн хувьд, ертөнцийн сэтгэлгээний хувьд тийм ээ? Дэлхийн ертөнц бас нэг өөр сэтгэхүйтэй болсон шүү дээ. Ялангуяа монголчуудын хуучин харилцаж ирсэн алтан ордны ойлголт ямар байна? Үнэхээр одоо тэр тал нутгийн нүүдэлчдэд тусалсан дээр юм уу? Эсвэл алтан ордны тэр өөр
хөгжлийн асуудал руу орж эхэлж байгаа. Тэгэхээр тэр асуудлаас нь харамаар юм шиг. Тэгээд бас энэ дээр ингэж нэмж хэлэхэд яг тэр үеэс ингэж задарсан гэж хэлж болох юм. Магадгүй дээр нь Монголын төрийн төв эзлэгдсэн байхыг үгүйсэх аргагүй ш. Яг нарийн тодорхой мэдээг бол би олж хараагүй. Гэхдээ 1372 онд болохоор Зэрэг хятадын жанжин орхон гол хүрээ чөнхөөгөөс хааны угсааны 1800 гаруй хүнийг олзлоод буцав гэж байгаа ш. Тэгэхээр чин тэр үеэс нөгөө харахаар төрийн төв нүгөө болоод тогоон усгал хааны үед чинь зүүн тийшээ одоо шилжээд суудаг юм уу. Ингээд өөр хоорондын зөрчил бий болж анх засаглалын хямрал одоо үүссэн. Үүнээс хойш тэр одоо 270 гаруй жил үргэлжилжээ гэж би бол бодож байна. Одоо яг энэ дээр бол нэг юм Үлзий баяр докторийн судалгаагаар харагдана. Одоо та бол яг энэ Мингийн үеийн зарим одоо хот суурины судалгаа, газрын судалгаа хийсэн. Энэ судалгааны хот байгуулалтын асуудал. За тэр одоо Мингийн соёлын нөлөө энэ байдал ямар шугам байгаа. Тэгэхээр сая хүмүүс ярьлаа энэ ер нь улс төрийн төв одоо говийн хойно өнөөгийн Монгол нутгийг шилжснээс хойш одоо Мин улсын зүгээс ирэх одоо ирж болцсошгүй тийм аюул занал бол ямар их байсныг бол тэр одоо говийн орчмоор байгаа тэр шивээ бэхлэлтүүд бол ил тодхон одоо тэндээс л харж болно. За тухайлбал Өмнө Говь аймгийн нутаг одоо Хавангур сумын тэр годлын балгас гэж бий. За тэр зогцсон сумд байгаа Хэрийн балгасын түүр гэж байна. За хүмүүс даяа хааны шиг үүдэг тийм ээ. Тий. Дугшгийн балгас гэж бий. Төвшин дөрвөлжин. За Хатан бол Дорногов аймгийн Хатан болгон сумын нутаг тэр хатны болгын шивээ, арын усны шивээ. Олон хамгаалалч. Тий. Гэх мэт ийм шивэнтэй өшөө судалгадаг бас олон тийм бэхлэлт хэрэм шивэнүүд бол байгаа. 17 дугаар зууны хотуудтай бас нэг архитектурын хувьд бас холбогдох бас боломж байгаа байхгүй. Тийм үү. Тий. Жишээлх юм бол тэр Берлугаан судалснаар тэр өмнө бид орсон тэр годлын балгасын одоо хэрэм байгаа. Тэр годлын балгасын хэрэм бол өөрөө яг хэрэмдээ тулгаад ингээд олон ийм тасалгаанууд хийцэн тийм сонирхолтой эргэлэгдэхүүн байгаа байхгүй. Энэ маань одоо таны малтдаг одоо тэр сардгийн эдийн тэр гол бэхэлтийн яг хандаа тулгасан арын тэр тасалгаанууд яг адилхан байгаа. Тэгэхээр одоо бид нар бол үзэж байгаа шүү дээ. Сардгийн эд бол ер нь үндсэндээ төвд хийцэн, төвд архитектураар хийгдсэн гэж үзэж ирсэн бол ер нь угаасаа тэр өмнөх бодлогын үеийн те одоо бэхэлтийн эрмүүдээс бас уламжлалтай болох нь бол эндээс бас харагдаж байна гэж бас хэлж болохоор. Хойно байгаа монголчууд чинь гинт асар хөгжилтэй шүү дээ яван ус. Тэндээс ирчээд үйлдвэрлэлийн хувьд хямралд орчиж байгаа. Тийм ээ? Худалдаа хэрэглээний хувьд хямралд орчиж байгаа. Тэгэхээр энд бас нэг том асуудал байсан байж магадгүй гэж. Тэгээд энэ бол маш олон юмны одоо нийлбэрэлтэй маш олон шалтгаан байна. Улс төр эрх мэдлийн хуваарлтын асуудал байна. Одоо энийг одоохон бэ. Ягаад би энийг асуух гэж байгаа юм гэхээр зарим дээрээс тодруулж. Ер нь өнөөдөр бол бид нар бол улс төрийн түүхийн асуудлыг биш энэ үеийн түүхийн асуудлыг дандаа улс төрийн асуудлаар харсан. Тэгвэл миний харах гээд байгаа юм бол тухайн үеийн сэтгэлгээ, гадаад орчин, аж ахуйн төвшингээр нэг харж үзвэл ямар вэ гэсэн нэг юм. Тэгээд энэ талаас нь ингэж харж ирсэн. Одоо бол ингэ талаас нь харах ялангуяа сая хэллээ. Энэ тэр дэлхийн түүх тухайн үеийн тийм ээ Евразийн түүхийн энэ фон дээр нь харах бол одоо их зөв одоо харж болох юм а гэдэг энэ нэг үзэл байгаа юм л та. Гэхдээ яг энэ Мин улс Монголын харилцааг ярьлаа л да. Гэхдээ яг Мин улсын ихэнх үед ялангуяа Юнлог бол хүртэл бол Монголын эсрэг нэлийн тийм төрөмгийн дайнч бодлого явуулж ирсэн л да. Ялангуяа Юнлог бол Монголын дотоод хэрэгт ялангуяа энэ ойрд тийм ээ Монголын зөрчилд их оролцож нэгийг нь дэмжиж нөгөөгдгийг цохиулчаад эргүүлээд нөгөө ялагдсан талын дэмжиж ялсан талын цохиулдаг гэх мэтэр энэ бодлого явуулж исэн өөрөө 4-5 удаа Монголын эсрэг одоо биеэр дайлж сэргийлж исэн тэр байтугай Монголын эсрэг дайлцчаад буцаж яваад одоо энэ нас барсан байдаг шүү дээ. Тэр Юнлогоос хойш Мин улсын энэ бодлого бол бас арай өөр. Үүнээс хойш бол монголчууд арай давуу талтай болоод Мин улсын хил хязгаарыг уулзалтанд давталдаг энэ байдалд орсон. Өөрөөр хэлбэл аюул занал нь монголчууд учруулдаг болж гисэн. Тэрнтэй холбоотойгоор тэр түрүүн ярьсан тийм ээ. Энэ 100 хааныг эсэн тайсан хаанаар олзож яваад 1 жил байлгаж байгаад одоо барьцаанд байлгаж байгаад буулт хэлхийг оролцсон бүтээгүүч гэдэг юм уу. Тэгэл Алтан хааны үе тийм үү. Тэрнээс хойш Лигдэн хааны үе хүртэл ерөөсөө энэ Мин улсын ямар хэл хязгаарыг бол монголчууд ингээд давталдаг сүрдүүлдэг. Энэ бол одоо хүчний харьцаа бол арай өөр болсныг бас харуулдаг. Хоёрдугаарт энэ үеийг бол бутарлын үе, задарлын үе дандаа л ингэж хэлсэн юм шиг ярьдаг бол энэ бол бас арай өөр байдлаар харах хэрэгтэй. Мэдээж монголчууд бол үнэхээр өмнөх тэр эзэнт дэлхийн эзэнт гүрэнтэйгээ харьцуулахад бутраа задарсан юм шиг боловч тухайн үеийн Мин улстай энэ тэнцүү өрсөлдөж байсан энэ 100
Аз дахын нөлөө, улс төрийн нөлөө тийм ээ дундад Аз нөлөөлж ирсэн нөлөө, тэр үеийн Солонгос зөрчдүүдэд нөлөөсөн нөлөөг нь харах юм бол энэ бол нэг багавтар эзэнт гүрний хэмжээгний бас нөлөөтэй явж ирсэн байдаг байхгүй 17 дугаар зууны ихэнх үе хүртэл. Тэр энийг бас бид нэр харж үзэх нь одоо яг тэрний нөлөө бол жишээлбэл эцэг багш одоо яа монголчууд довтлно. Цагаан ярим үгүй. Адууны захны тийм ээ худалдааны эрхийг үндсэндээ болвол цаад хүмүүс нь бариад байгаа ш нүүдэлчд бариад байгаа харагдаж байгаа шүү дээ. Ер нь бол хизээ захаа нээлэх үү тийм ээ хизээ адууга худалдах. Нөгөө тал нь төмрийг хориглонгууд л нүүдэлчдийн бүтээгдэхүүнээ хориглох. Ямар ч байсан нэг бие биендээ бол хамааралтай. Наад асуудал чинь бол дотроо ингээд хямралтаад гадагшаа бодлого явуулж чадахгүй байсан гэж бол ойлгоод байдаг. Гэтэл маш нарийн бодож боловсруулсан тэр төрийн бодлогын уламжлал бол хэвээр л байсан юм байна. Улс төрийн, цэргийн тэр байтугай хятадтай харилцаанд хүртэл. Тэгээд энэ түүхийн одоо сурвалж юмнуудыг ингээд хараад байхад чинь бүх хаадуудын улстай ингээд элчин харилцаа бол өрнүүлсэн байдаг. Тэгээд өөрснөө бид нар тусгаар одоо Монгол улс гэж байгаа шүү дээ. Тэр умард явна биш 44-ийн 2 биш Монгол улс оршиж байгаа. Тэгээ Монголын хаан байна гэдгийг алтан бичгээр Монгол бичиг одоо өгдөг байсан байна. Мин улсын зүгээс болохоор харин өөрийнхөө гүрний одоо юу гэмдэ бодлогыг хэрэгжүүлэх зорилгоор нэг албар өгөх гэж юм ч гэдэг юм уу. Гэтэл монголчууд нь болохоор эртний уламжлалаараа 9 одоо актын бэлэг өгөөд 2 улс одоо харилцаж гин гэсэн юм харилцаагаар харилцаж байсан байд. Тэгээд тэр монгол бичгийг нь хүлээж аваад тэр байтугай бүр гүн бэлэг одоо гүн төмөр хаан гэд бид ярьдаг ш 3 жил гүн төмөр хаан хүртэл бичиг илгээсэн байна. Тэгээ бүх хаадууд одоо бичиг илгээдэг тэр бичгийг нь хүлээж аваад тэр орчуулан үйлдэх газар орчуулад тэгээд хаанда одоо өгдөг байсан. Тэгээд тэр ёс журам ойрд монголчууд хаагуур одоо арилжаа худалдаа хийх юм. Манай энэ монголчууд зүүн монголчууд ямар бомбтоор орох юм. Зүүн Урайхан 3 харуулууд энэ газраар орох юм. Ямрыг нь тогтоож хідэн сард болох юм, хідэн акт өрөх юм, ямар журмаар явах юм, хаанд яаж ямар бэлэгсэлт авах гэдгийг чинь цаанаа тэр нөгөө нэг нэг улсын хууль зүйлийн бичигт бүр тусгайлаж заасан ийм зүйлүүд хүртэл байд. Тэгэхээр энэ зүйлийг ингээд харахад бол Монгол улс чинь хаантай, хуультай, төртэй, гадаад харилцаатай одоо ийм нутаг дэвсгэртэй хил хязгаартай ийм одоо улс оршиж исэн гэдэг нь бол харагдаж байгаа ш. Тэгэхээр энэ асуудалтай холбогдуулаад бас нэг ташрамд одоо хэлэхэд бид яагаад чи энэ үеийн түүхийг ингээд судлахдаа аль нэг өнцгөөс одоо судалж ирсэн. Яагаад тэгэхээр 17 дугаар зууны үеэс ч хойш Монгол орон монголчууд үндэсний хувьд ингээд хуваагдмал болсон ш. Оросод буряд одоо юу гэдэг халмаг гэдэг өөр монголчууд зүүн орны монголчууд шинжааны монголчууд бидний монгол улс ч гэдэг юм. Тэгэхээр тэр улс орон болгон чинь өөр өнцгөөс ингэж тайлбарлах гээд энэ түүхийг тархаа бутархай байдлаар тайлбарладаг. Тэгвэл энэ үед чинь цагаан хэрмээс умар далайн тийм үү биш байгаль далайн умар хүртэл дундад Азиас Солонгос хүртэл энэ өргөн удамч манай Монгол гэдэг нэгдмэл нэг улсад оршдогчээс тийм учраас тийм хандлагаар нь бид авч аль нэгэн өнцгөөс биш төлөрсөн гэдэг төр улсын хэмжээнд нь авч үзэх юм арга зүйн хандлага бол бас дутагдж байгаа юм болов уу гэж бас 16-гийн дунд хүртэл бол монголчууд тэр сэтгэхүйн хувьд бол нэг гэсэн нэгдмэл ойлголт бол ер нь яг улс төрийн хувьд бол нэгдмэл гэсэн. Зүгээр зөвхөн хэн одоо суух уу гэдэг энэ тэгээд улсын би түрүү бас нөгөө таны асуултанд хариулах гээд дутуу болчих шиг болоо уучлаарай. Энэ одоо засаглалын хямар өрнөд бид нар одоо улс төрийн батрал гэдэг энэ үйл явц чи яг засаг төрийн амьдралд бол яаж одоо ингэж өрнөж цаашаа ингэж газар авч тэрлэж байсан тухай тоо баримт одоо хэлж болох юм л да. Жишээлх юм бол энэ одоо 300 орчим жил болохоор 270 жил гэж яг одоо тогтооход нийтдээ 24 одоо хаан сууж тоон төмрийг оруулахгүй бол энэ тий 24 хаан сууж. Тэгэхээр энэ хаадын дотор ч болохоор зэрэг тий хаадын дотор болохоор зэрэг өгөөдөө угсааны нэг хаан байна. Ариг бүхийн удмын нэг хүн хаан суухыг оролдож байсан байна. Хасрын угсааны нэг хаан байна, Адай хаан гэдэг. Ойрд угсааны 2 хаан байна. Ингээд энэ 5 хааныг стооцох юм бол 20 хаан нь бол жинхэнэ төв угсааны буюу Монгол одоо хувлаа угсааны, тулга угсааны ийм хаадууд байсан гэж одоо үзэж болох юм. Тэгэхээр чин тодорхой хэмжээгээр бас төрийн бодлого уламжлагчд гэж хэлэх гээд байгаа юм. Тэр бол нөгөө жинхэнэ юу гэдгийг мөнхийн угсаанаас хойш одоо 20 дугаар зууны ихэнх хүртэл тасрахгүй үргэлж ирсэн нөгөө 800 жил үргэлж ирсэн угсаа залгамжлалын чинь суурин тийм ээ тасраагүй одоо нэг гол нь
Монгол улсын төв энэ үеийнхээ одоо түүх хандлагаар ингээд өнөөдрийн одоо ингээд ойлголтоор биш эзэнт гүрэнтэй харьцуулж ярих биш яг энэ цаг үеийнхээ хандлагаар ярих юм бол тэр таван хаан чинь хаан төр булаагсад гэсэн санаа ч одоо орж ирэх боломжтой шүү дээ. Тэгэхээр чин зэрэг тэр эсэн таашин тэр чинь хаан суусан гэдэг асуудлыг бид нар хаан гэж үзэх үгүй юу гэдэг асуудал сурвалж дээр маш тодорхой одоо тэмдэглэгдсэн зүйлүүд байдаг тул нэг сони юм харагддаг байхгүй юу? За яг ингээд хүннүүгээс эхлээд нүүдэлчд бол хятадтай харилцаж байгаа. Хан улстай. Янз бүрийн цаг үед одоо эзэнт гүрний үе ихэнхдээ бол нүүдэлчдийн давмгай байдал дандаа. Яг энэ улс төрийн бутралын үед ялангуяа энэ 1400-аад оноос 1500 одоо Даян хааны үе хүртэлх үед бол жинхэнэ өвнөд зүгийн бодлогыг ойлгосон үе юм шүү. Монголчууд одоо яаж эднэртэй яаж харьцах уу гэдэг тэр дотоод ертөнцийг өсtöж ойлгож мэдэрсэн болов уу гэж харагддаг шүү дээ. Тэ хүн чулуун хэрмнээс бат гэдэг. Манай хуучин эцэцэн үгэнд шаадгаас болох гэдэг. Бидний дотроос тэслэн урвчд гарсан дээрээс bitnүүдийг дийлж тэслэн урвчд үеийн үед одны хараадыг Мэн улс бол ингээд цэргийн хүчээр Монголыг буулгаж авах чадхаа болсноос хойш ерөөсөө эдийн засгийн талаар хааж боох тийм ээ. Энэ бодлогыг явуулж байгаа. Эдийн засгийн бодлого. Энэ бодлогыг явуулж ирсэн л дээ. Тэгээ хил хаах одоо худалдаа арилж байгаа зогсоох. Үүнийх нь эсрэг л одоо Монголын эрх баригчид нэгдсэн хүчээр нэгдсэн бодлоготойгоор цэргийн дарамт шахалт үзүүлж энэ хил хаахыг хоргийн эсрэг одоо арга хэмжээ авч эхэлж байна. Гэтэл одоо үед ингээд ярихад одоо манайхан чинь ингээд заримдаа хятадтай хилээ хаах маягийн юм яриад байгаа шүү дээ. Гэтэл дундад зууны үед бол бид нар харин хилээ нээ арилжаа худалдаа эхэлтий гэж ингэж явж исэн үе шүү дээ. Тэгэхээр энийг бас нэг манайхан бодууштай юм шиг байгаа. Энэ Цэрэндраж докторийн ярьсан дээр бас ярихад тэр нөгөө мэн улстай харилцааг чинь төрөөс нарийн зохицуулж исэн болов гэж би боддог. Яагаад гэхээр зэрэг одоо дараагийн гүдэн хааны үед чинь зүүн тишээ шилжсэн шүү дээ төрийн төв. Тэр чинь цагаан хэрмийн одоо юу гэдгийг хэрмийн хамгаалалт баг тэр үзүүрээр мэн улстай харилцах. Тэгээ хаан болохоор Урайхан 3 харуул тэр зүүн талыг бол өөрийнхөө захиргаанд бариад. За Алтан хаан дэргүүтэй хүмүүс болохоор төв хэсэг датуун шампугийн хэсгийг өөрийнхөө гарт бариад. Ордсынхан болохоор зэрэг баруун гараар нь ингэж харилцаж маш номовчтой нарийн бодлого одоо явуулж ирсэн. Түүнээс биш хаан жон байлдаад одоо тэг Алтан хаан түмэн засаг таан байлдаж ирсэн. Тийм зүйл байхгүй шүү дээ. Яагаад тэгэхээр нөгөө бутрал гэд бичсэн учраас бид нар дандаа зөрчлийн онолоор тайлбарлах гээд оролддог. Бид одоо бас ярьж байгаа ч гэсэн асуудал бас яг улс төрийн талаас нь тийм. Тэгвэл нэгдийн тал онол гэдгээр тайлбарлаж харж бас болох юм тийм ээ. Одоо манай Өлзөө баяр докторийн бас сүүлийн үед малтсан хатны болог байна. Хатны болгыг бол бид нар энэ яг энэ үед бол хоёр хүнийг ярихгүй байж болохгүй. Нэг нь бол Даян хаан, нэг нь бол монголчуудын зүрх сэтгэлд байдаг Мандух хасилсан хатан гэж. За энэ бол сурвалжид байгаа. Энэ бол киногоор хэдийгээр Монгол хүн болгонд хүрсэн ч сурвалжчигт бол нэгэнтээ байгаа хатан. Одоо түүхэнд гарсан тийм ээ. Зөөн хатангийн нэг. Тэгээд энэ хатны булгийн малтлах судалгааны тухай бас сонирхъя гэж бодож байна. Энэ ямар үр дүн гарав сүүлийн үеийн судалгаа. Тэгэхээр 2016-аас 18 онуудад тэгээ шинжлэх ухааны академи манай түүхэн хүрээлэн соёл урлагийн их сургууль хамтарсан хатны булгийн нууц гэсэн юм төслийг 3 жил амжилттай хэрэгжүүлж дууссан юм аа. Тэгэхээр энэ судалгааны үр дүнд юу гэж харж болох вэ гэхээр ер нь одоо бидний дурдж байгаа энэ үеийн бэхлэлтийн одоо хэрмийн одоо бэхлэлтийн бүтцийг маш тодорхой харж болохоор тийм нэг төр зураг харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр загвар болгож одоо. За энэ дээр жоохон дэлгэрүүлж хэлэхэд бол тэр хатны булаг орчмын тэр хоёр баруун зүүн шивээ гэж байгаа. Тэдний дунд 5 ингээ нийлээд ингээ 7 ийм хэрмийг үлдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хамгийн гол онцлог юм гэхээр эдгээр хэрэм болгон
яг үүдэнд яг өөдөөс харсан тийм тал ном хэлбэрийн тийм бэхэлтийн байгууламжуудтай байгаа. Тэгээ энэ бол их одоо ер нь урд өмнө манай бусад үеийн одоо бэхэлтийн сурингуудтай харьцуулахад бол бараг байхгүй тийм сонин хэлбэр байгаа байхгүй. За тэгэхээр энд бид нар юу гэж үзэж байна вэ гэхээр энэ тал сарын хэлбэр болгоны одоо хоёр одоо тийм бэхэлтийн хоорондын за хэрэмний болонгийн хоорондын болонгоос одоо цаашаа яах нь 200-300 м-ийн цаана ингээд хогтолцож байгаа байхгүй ингээд гурван цэгийн хооронд. Тэгэхээр энэ маань юу гэлж ийнө вэ гэхээр ер нь тухайн цагийн үеийн үед бол одоо тэр галт зэвсэг хэрглэж исэн байж болцсогүй тийм одоо бэхэлтийн байж болох. За жишээлх юм бол одоо манай цэргийн түүхийн мужид хадгалагдаж байгаа тэр 50-аад оны үед тэр Доронтой аймгийн гурван загал бүлээс нутгаас олж ирсэн тийм хүрэл бууны тэн дээр бол бүр одоо мэн улсын ихэнх үед үйлдвэрлэгдсэн тийм хүрлээр хийсэн тийм буу байна. За мөн Говьалтай аймгийн орон нутгийн судлах мужид одоо манайхан бол тэр Галдангийн цэргийн одоо юутай холбож тайлбарладаг бас. Тэр бол яг харахгүй тэр мэн улсын үед хийгдсэн одоо буутал маш адилхан байна. Тэгэхээр ийм тухайн цагт бол ийм галт зэвсэг хэрглэж байсныг байж болох юм бол энэ хатан болгын юун дээрээс харагдж байна гэж нэгдүгürt. За хоёрдугаарт хатан болог орчмоос одоо бид нар одоо мэн улсын дунд үед одоо ойролцоогоор 1500-аад оны үед хийгдэж байсан тэр хөх цагаан шаазан гэж одоо Цэндажин хотод хийгдсэн тийм шаазан бүхий одоо булш бид нар тэндээс малтаж илрүүлсэн л дээ. Тэгэхээр энэ булшны зохион байгуулалт нь өөрөө одоо монголчуудын уламжлалт одоо ил тавихад одоо эрэгтэй хүнийг одоо баруун хавгаргаар нь хэвтүүлж одоо арслангийн хэвтүүлдэг тийм хэвтшээр хэвтүүлсэн тийм сонирхолтой хэрэглэлтийг илрүүлсэн байна. За тэгэхээр энэ шаазангийн хагах хэрмийн одоо бусад газруудаас маш ихээр илэрж байгаа явдал бол энийг бол ерөнхийдөө 1500-аад оны орчинд тодорхойлох юм бол энэ Даян хааны үед хийгдэж хийгдсэн байж болох юм гэдгийг бол өөрсдөө байдлаар тогтоож байгаа. За хоёрдугаарт энэ хатны болго өөрийнх нь аман домог бас сонир л доо. Өөрөөр хэлбэл 1990-ад оноос өмнө бол нутгийнхан бол энийг бол хатны дом одоо хатны болог хатан хүн сууж ирсэн гэж нэрлж ирсэн. За 90-ад оноос хойш бол ер нь Чингис хааны хатантай холбож ингээд тайлбарлаж ирсэн тийм нэг онцлог харагддгийг. Тэгэхээр эндээс үзэхэд бас ер нь ямар нэгэн тийм сууц одоо хотын туурийг бол бас түүхэн үнэтэй холбох тийм домог манай одоо олон мэд. Ер нь энэ их үнэлттэй. Жишээлх юм бол одоо олон байшин хэсэг байшингийн домог байна тийм ээ. За тэр одоо Хархуул хааны домог ч гэдэг юм уу энэ ер нь түүхэн үнэтэй бол их холбогддог. Яг тэр утгаараа яг энэ хатны хувьд авч үзэх юм бол энэ бол одоо тэр тухайн цаг үеийн домогт хатан мантухай хатантай нэг одоо түүхэн цаг үед холбогдож болохоор за бас нэг нэмжлэлт бол бас Даян хааны тэр одоо нутгалж байсан газар ялангуяа тэр төрсөн нутгийг бол одоо бол манайхан Өмнө Говь аймгийн Хөрөм сумын нутаг тийм бас цагаан дэрс гэдэг газар төрсөн гэдэг тэнд одоо хөшөөг нь босгосон байгаа. Тэгэхээр энэ хавьд ер нь тэр Даян хааны идэвхтэй тэр нутгалж ирсэн тийм одоо сурвалжуудад бол арагшаа өнгийн гол руу зусаад урагшаа говийн уусуудаар өвлөж ирсэн гэх мэт иймэрхүү мэдээ зангуудтай ингээд холбож үзэхэд бол ер нь энэ хатны болгын одоо суурингууд бол ер нь тэр мантухай хатантай холбогдож болох тийм үн түүхэн үндэслэл байна гэж одоо ямар ч байсан 15 дугаар зууны 16 дугаар зууны ихэнх үе 15 дугаар зууны сүүл үе хамаарах сонирхолтой дурсгал байгаа. Яг энэтэй холбоод одоо энэ жил манай шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс явуулсан 17 дугаар зууны хот суурин төслийн хүрээнд Дорн говийн их хэд сумын хэсэг байшин болцсон. Хэсэг байшин дээр бол энийг бол 17 дугаар зууны одоо өмнө өвөр Монголын хуучид аймгийн ноёны одоо гэж үзэжсэн бол яг малтлагаар хотын одоо гол юунаас гарсан дурсгал бол Мингийн үе. Яг Мингийн үеийн материал гарч байгаа. Мингийн үеийн шаазан гарч байгаа. Гэхдээ тэр шаазан нь бол бүр 1430-40 оны үеийн хааны. Энэ шаазан 30 ибрээс ойлгомжтой. Тэгтэл тэр Монгол одоо гарсан шүншигний аяг нь бол яг одоо юаны үе. Тэгээд ингээд үзэхлээр бол одоо нөгөө орж ирсэн юан улсаас одоо наашаа нүүсэн олон монголчууд энэгээр шивээ гацаа одоо олон зүйлүүдийг байгуулж явсан байж магадгүй гэдэг. Ер нь энэ 15 6 дугаар зууны үеийн археологийн дурсгалыг нэг нарийн судлал зохистой гэж бодож байгаа. Тэгэхээр бидний өнөөдрийн яриа маань бол үүгээр өндөрлөж байна. Маш одоо сонирхолтой 14-өөс 16 дугаар зууны үеийн Монголын түүхийг одоо яаж эргэж харах вэ? Яаж одоо өнөөдрийн энэ үеийн түүхийг өмнөх үеийн судлаачдаас өөрөөр одоо
авч үзэх вэ? Шин судалгааны материал юу болж байгаа вэ? Тухайн үеийн Монголын түүхийг зөвхөн улс төрийн бутралаар нь биш, тухайн үеийн Евразийн бүс нутгийн түүхэнд нь яаж суурилж үзэх вэ гэдэг талаар манай эрдэмтэн судлаачид маань маш сонирхолтой яриаг өрнүүллээ. Уг нь бол би 17 дугаар зуун хүргэе гэж бодсон. Гэвч ахаад одоо бас нэг үзэгчд маань нэг 100-ны түүх бол үлдэж ярилцах үе үлдэж байна. Ингээд та бүхэндээ маш их баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын түүх цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна.